За сайн байцгаана. Сайхан мэл байна. Өнөөдөр математикийн дуртуур хичээл тригонометри гэдэг сэдвээр үзнэ. За тэгэхээр энэ хүү хичээл 2-3 YouTube дээр ч тавигдах хичээлийн агуулгыг багтаасан байгаа. Мөн дээр нь тригонометри функцийн талаар, тригонометри үндсэн доменуудын талаар дэлгэрэнгүй үзэж, жишээ бодлогод ихэвчлэн бодноо. Тэгэхээр 9, 10, 11, 12 дугаар ангийн хүүхдүүд анхааралтай үзээрэй гэж би хүсмээр байна. За шууд хичээл эхлэе. Тригонометри функц. За энд нэг ABC-г гурвалжин байна. Энэ хүү гурвалжин. Тэгшнсд гурвалжин. А үндсхийг альфа, BC-ийн үндсхийг бета, CC-ийн үндсхийг гамма гэж тэмдэглээд үндсүүд хэмжээг нь тэгж тэмдэглэж байна. C-ийн эсрэг орших гэвтнүүд зэрэг C урттай. AC-ийн эсрэг орших тал K. Кацтик А урттай, Б цэгийн эсрэг орших кацтик Б урттай гэж тэмдэглэсэн байна. Ийм бол синус альфа гэдэг функц, тригонометри хамгийн энгийн функц синус альфа гэдэг функц. Синус гэдэг функц дотор альфа гэдэг үндсүү байвал энэ аюутай тэнцүү гэхээр CB хавах AB буюу А кацтик C гэвтнүүдэд хуваасан тэнцүү байдаг байх нэ. Тэгвэл нөгөө талаас синус беттэй бол синус беттэй тий. Тэгэхээр AC AB тухайсандаа тэнцүү буюу эсрэг орших кацтын нас гэвтнүүдэд бааж. Тэгэхээр B-г бах C. За үүний адилаар cosinus альфа бол cosinus альфа бол AC AB тухайсандаа тэнцүү буюу налсан кацтыг буюу B-г C тухайж байна. Гэвтнүүдэд бааж. За cosinus бета. Cosinus бета гэхэр чи бета үндсэн cosinus утга нь CB-г бах нь AB буюу налсан кацтыг гэвтнүүдэд бааж. Тэгэхээр үүнээс харахад синус нь эсрэг кацтыг гэвтнүүдэд бааж байгаа. Косинус нь налсан кацтыг гэвтнүүдэд бааж байгаа. Тэгэл синус косинус утга нь уртын хэмжээгээр тоо утгаар байх нэ. За. Синус косинус гэж үтсэн. Энэ хоёр функцийг үтсэн бол гарцаагүй танкс гэдэг функцийг үзэх ёстой. Тэгвэл танкс альфа гэдэг функц нь яаж гарч ирдэг вэ гэхээр синус альфаг хуваадаг нь косинус альфа тэнцүү. Одоо синус альфагийн утга хэдвэл а хувах c-г үтсэн шүү дээ. Хуваадаг нь косинус альфа буюу b хувах c. Тэгэхээр хооронд нь хоёр бутратаа хуваахаар а хувах b гарна. Тэгэхээр энэ зураг дээр үзвэл танкс альфа гэдэг нь эсрэг кацтыг налсан кацтай хувааж ивэл танкс альфа. За бат нөгөө талаас катангс альфа гэдэг зүйл гарч ирлээ. За энэ юу вэ? Катангс альфа гэдэг нь танкс альфад тун ажиллах нэг зүйлээр өөр. Энэ тооны хүртрүү байрын байр суулсан байдаг. Өөрөөр хэлбэл танкс альфа нь синус альфа косинус альфа тууажсан бол катангс альфа нь косинус альфа синус альфа тууаж байна. За тэгвэл косинус альфа хэдүүлээ б хувах c-г олцсон баг энд. Харин синус альфа ч а хувах c. Тэр хооронд нь хуваахаар б хувах а гарч. Үүнээс харахаар танкс альфагийн хүтүр өөрөө байрын суулсан нь катангс альфа. Өөрөөр хэлбэл танкс альфаг үрчэн катангс альфа тэнцүү 1 гэж гарч ирнэ. За баттгая. Танкс беттэй гэж юу вэ? Танкс бетт бол синус беттэй хувах косинус беттэй. Өөрөөр хэлбэл б хувах c хувах а хувах c. Буюу б хувах а. За эсрэг кацтыг налсан кацтай хуваахаар танкс беттэй. Харин катангс хэрэг налсан кацтыг эсрэг кацтай тухаар катангс гарч байна. За эдгээр хэллэгүүдийг та бүхэн сайн шийдэлтэй тав энэ томьёонуудыг мэдлээ даваа гэж үсэ. За тэгшнсд гурвалж ярьсан юм чи одоо Пифагорын теорем гэдэг зүйлийг ярина. Пифагорын теоремсоор а квадрат дээр нэмэх нь б квадрат тэнцүү с квадрат гэж болдог байна. Энэ бол Пифагорын теорем. Энэ үе зөвхөн тэгшнсд гурвалжин дээр биелдэг тэм теорем байна. За тэгвэл за тэгвэл c а ч өөрөө c бит тэнцүү б ч өөрөө а ц тэнцүү c ч өөрөө а б тэнцүү. Тэгэхээр яг үсгээр тэмдэглэнэ гэвэл cb-ийн квадрат нэмэх нь ац-ийн квадрат тэнцүү аб-ийн квадрат. Энэ өөр ямар ч ялгаагүй. За энэ Пифагорын теоремсоор ийм тэгштгэл байна. Энэ тэгштгэл биелдэг бол хоёул тэнцүүд тэмдэг хоёр талтай хоёулын c квадрат хувааж үзье.
Тэгвэл A квадрат C квадрат тухаар A х бах C квадрат болно. B квадрат C квадрат тухаар B х бах C квадрат болно. Тэгэхээр C квадрат C квадрат тухаар C х бах C квадрат болно. Үүнээс юу гарч ирэх вэ? A х бах C чинь синус альфаг үүсгэсэн болохоор A х бах C квадрат чинь синус квадрат альфа. Нэмэх нь B х бах C. Энэ чинь косинус альфа гэж үүсгэн. Тэгэхээр косинус альфагийн квадрат. Косинус квадрат альфа. Энэ чинь чернилийн гарын тэмдэглэсэн нь 1. Ийм учраас синус квадрат альфа дээр нэмэх нь косинус квадрат альфа тэнцүү 1 гэж тригонометри хамгийн анхны томьёо гарч ирж байна. За сая би өмнөх слайдын дээр нэг зүйл ярьсан. Танкс альфаг өрчгөн танкс альфа тэнцүү 1 гэд. Энийн баталгаа нь маш энгийн. Танкс альфаг хэдүүл а х б гэж үздцэн. Танкс альфа ч б х ха тэнцүү 1. Ийм учраас энэ хоёрын үржвэр а наадаа хуваагдаад б нь бэ дуугадаад 1 гарч байна. За эхний хоёр томыг үзлээ. Тэгвэл дахиад хэдэн зүйл үзнэ. Энэ бол синус альфа тэнцүү косинус бета гэж. Яагаад вэ? Синус альфа гэхэр чинь эсрэг катдыг гифтнууд зү бааж. Тэгэхээр а х бах цэ тэнцүү те. Косинус бета бол налсан катдыг гифтнууд зү бааж. Тэгээ бас а х бах цэ тэнцүү. Ийм учраас синус альфа нь косинус бетатай тэнцүү байдаг байх нэ. Тэгээд өөрөөр хэлбэл нэмж хасдаг нь язгуур дор нэгээс косинус квадрат альфа та мөн тэнцүү нэмж хасдаг нэгээ язгуур дор нэгээс синус квадрат альфа тэнцүү байдаг. Энэ хаанаас гарч ирж байгаа вэ гэхээр хэдүүлэх нь өмнө үтсэн энэ синус квадрат альфа дор нэмж косинус квадрат альфа тэнцүү 1 гэдэг томьёоноос энэ хүн дараагийн томьёо гарч ирж байна. Өрөвтөл гэж хэлж болно. За дараагийнх нь бол нөгөө энэ үндэг адилхан косинус альфа нь синус бетатай тэнцүү. Өөрөөр хэлбэл b х бах c тэнцүү. Тэгэхээр нэмж хасах язгуур дор нэгээс синус квадрат альфа тэнцүү. Нэмж хасах язгуур дор нэгээс косинус квадрат альфа гардаг байх тийм. Танкс альфа нь танкс бетатай тэнцүү гэж байна. Яаж арах вэ? Танкс альфа тэр тан илүү танкс альфа хэр эсрэг каттыг налсан катт тувааж а х бах b. Танкс бетатай гэдэг чинь налсан каттыг эсрэг катт туу. Тэгэхээр а х бах b. Тэгэл синус альфаг махан косинус альфа. Эн чинь бол танкс альфагийн том шүү дээ. За нөгөө талаас энэ маш адилхан, маш ижилхэн. За нөгөө талаас энэ маш энгийн, яг үнтэг адилхан. Танкс альфа нь танкс бета тэнцүү б х бах тэнцүү косинус альфа х бах синус альфа. За sec гэдэг зүйл байна. Cosec гэдэг зүйл байна. За sec гэдэг зүйл нь юу вэ гэхээр нёгийг хуваах косинус альфаг sec альфа гэж нэрлэдэг. Харин косек хэрэ косек альфа нэг их бах синус альфа тэнцүү. Тэгэхээр та бүхэн эсдийн өрхөж алгалтан дээр sec гэдэг зүйл орж ирвэл энэ косинус альфа юм байна. Косек гэж орж ирвэл синус альфа юм. Нэг их бах синус альфа юм байна гэдэг зүйлийг нүдлээд авах хэрэгтэй. Тэгэхээр энэ маш маш энгийн sec альфа нь косек бета тэнцүү буюу c х бах бета тэнцүү. Косек альфа нь sec бета тэнцүү гэж c х бах тэнцүү гэж гарч ирж байна. Тэгэхээр эдгээр бүх томьёонуудыг цээжлэх шаардлагатай. За сая одоо ингээд үндсэн тригонометр дөрвөн функц үзлээ. Синус, альфа, косинус, альфа, танкс, альфа, танкс альфа гэсэн дөрвөн функц үзлээ. Одоо тэгвэл эдгээр функцүүд нь ямар ямар ангилалд хуваагддаг гэдэг зүйлийг үзье. Тэгэхээр функц бол хоёр янзаар их хэрхэн хуваадаг. Сонгоо функц, тэгш функц гэж байдаг. Сонгоо функц гэхээр синус альфа x, танкс x, танкс x гэсэн гурван функц сонгоо функц болж байгаа. Яагаад сонгоо гэж нэрлсэн бэ гэхээр синус хасах x гэсэн функц нь шууд хасах синус x тэнцүү байдаг. Танкс хасах x гэсэн функц нь хасах танкс x тэнцүү байдаг. Танкс хасах x гэсэн функц нь хасах танкс x тэнцүү байдаг. Тэгэхээр шууд үүнээс авахад дотор байгаа хасах тэмдэг нь шууд функцын гадна автоматар хараад ирж байгаа сонгоо функц гэж нэрлэдэг. Харин косинус x гэдэг ганцхан функц нь тэгш функц болж байгаа юм аа. Яагаад вэ гэхээр косинус хасах x нь косинус x-ийг тэмцэн байдаг. Тэгэхээр та бүгэн санаж байвал квадрат буюу тэгш зэрэгтэй бол тэгш функц, сонгоо зэрэгтэй бол сонгоо функц гэж нэрлэдэг. Түүнтэй ямар ч ялгаагүй тэгш сонгоо гэж хувааж байгаа. За тэгэхээр ийм ангилалд байдаг юм хэ. Энэ гурван сонгоо функц энэ ганцаараа тэгш функц гэж гарч ирж байна. За одоо сая синус косинус гэж яриад байсан. Тэгэхээр энэ яг ямар функцуд, ямар графтай байдаг гэдгээр яриа.
r тэнцүү синус x гэсэн функцийн хувьд энэ дээр байгаа. Энэ одоо долгион шиг хэлбэртэй энэ зүйл нь синус x-ийн функц байх. Тэгэхээр энэ функцийн хувьд синус x дээр нэмэх 2πk үед энэ нь синус x-тэй тэнцүү байдаг байх нэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл 0 дээр байгаад 2π-ийн дараа буцаад тэр газар ирдэг гэсэн үг л дээ. Тэгэхээр 2π үед л дандаа ингэ давтагтаад байдаг гэсэн үг. Тэгэхээр хасах 2π үед яг энд байсан бол 0 дээр энэ ахаа 2π-ийн дараа буюу энэ дээр яг байран дээрээ дахиад энэ үйлдэл нэгэ давтагт яваад байгаа. Ийм учраас синус x төрөм 2π кан синус x тэнцүү гэж томьёолдог байх. За, cosinus x функц юу вэ? Энэ доор байгаа нь cosinus x функц. За, үүнээс харахад синус x синус 0 төр 0 гэдэг байх нь харин cosinus 0 төр 1 гэдэг байх нэгэ сэлэлчэд болно. Тэгэд синус cosinus граф нэг адилхан хэлбэртэй. Тэгтээ утгууд нөр. Энэ 0 төр ийм байхад энэ хасах пик ба 2 төр 0 байгааз. Тэгэхээр граф нь жоохон баруун чиг далис үе синус x яг байранд байгаа cosinus x гэдэг тэмдэглэж болно. За, энэ мөн адилхан. 0 төр 1 утгатай бол 2π-ийн дараа 1 утга. 2π үетэй байгааз. Тэр нэг үеийг буюу яг тэр цэг дахин давтагдах үе хэмжээг one period буюу нэг period гэж нэрлээд монголоор нэг үе гэж тэмдэглэдэг, нэрлэдэг. Тэгэхээр синус cosinus гэдэг хоёр функц хоёулаа 2π үетэй байх нэ. Энэ үе гэдэг зүйлийг цээжлэх авчих. Тэгэхээр үе гэдэг зүйл нь 2π үетэй буюу 2π тутам давтагддаг. Тэгэхээр томьёолохдоо cosinus x төр юм 2π кан cosinus x тэнцүү байдаг гэж. Утгын хувьд тэнцүү байдаг гэж томьёолд байх. За, энэ бол tangens cotangens гэдэг хоёр функцийн граф байна. Сая бол sinus cosinus граф үүсэн тий. Одоо энэ бол tangens cotangens граф байна. За, тэгэхээр tangens x гэсэн функц нь энэ улаанаар тэмдэглэгдсэн энэ dnk-ийн хэлбэртэй адилхан байгааз. Яг хүний биед байдаг тийм dnk-ийн уулзалт хэлбэртэй адилхан гэж зөвлөж олно. Тэгэхээр яг улаанаар тэмдэглэгдсэн энэ амар олон давтагдсан зүлүүд нь tangens граф байх. Тэгэхээр tangens x дээр нэмэх pk тэнцүү tangens x. Тэгэхээр p тутамд энэ tangens граф давтагддаг буюу энэ tangens утга tangens үетэй байх. Ингээд одоо энэ дээр утгатай байлгаад p-ийн дараа буюу p хэмжээний дараа мөн тэр хэмжээнд очдог. Үүн дээр утгатай бол p-ийн дараа яг энэ дээр очдог. Тэгэхээр яг p үетэй болж байгаа. За, cotangens үед энэ цэнхрээ тэмдэглэгдсэн энэ. Монголоор бол cotangens гэж тэмдэглэдэг, tan гэж тэмдэглэдэг. Харин англиэр дэр tan, cot, cot гэж тэмдэглэдэг. Яг хэлэхдээ бол tangens, cotangens гэж яг адилхан хэлдэг л дээ. Тэмдэглэлийн үед нэг ийм өөрчлөлт бас гардаг та бүхэн анзаарсан байх. За, тэгэхээр үүнтэйг адилхан cotangens нь p үетэй хахаар cotangens x төрөм p can cotangens x тэнцүү гэж гарч байна. Тэгэхээр p үетэй sinus cosinus нь 2π үетэй, cotangens tangens нь π үетэй гэж үзэж байна. За, одоо тригонометр функцийн хувьд өнцөг гэдэг зүйлийг зайлшгүй ярих шаардлагатай. Тойргийн радиустай тэнцүү урттай ном тулсан түн өнцгийг 1 радиан өнцөг гэж нэрлэдэг. Тэр өнцөг гэхэрэг градус гэдэг нэгжтэй байдаг. Тэгвэл бас өөр нэгж нь радиан гэдэг нэгж байдаг. Тэгвэл энэ хоёр нэгж хооронд нь ингэж хэрхэн олох вэ гэдэг зүйлийг эрсдийн өргөн шалгалтаар байнга орж ирдэг. Тэр томьёо нь маш энгийн. А нь болохоор радианы хэмжээ тэнцүү p гэхэрэг нөгөө 3.14 гэж тамиг хүмүүс жаа шүү дээ. Альфа градус нь өнцөг. Хахан цунаа. Тэр альфа градус нь өнцгийн хэмжээ, а нь радианы хэмжээ. Үүнээс өнцгийн хэмжээ мэдгэвэл энэ томьёосоо бид хэдэн радиантай тэнцүүгээ олчих болно. Радиан мэдгэвэл энэ томьёосоор хэдэн өнцөгтэй тэнцүү гэдгийг олж болно. За, тригонометр функцийн утга гэдэг зүйлүүд. Тэгэхээр тригонометр функц гэдэг чинь одоо өнцгийг тухайн функцлоо оруулаад гарч ирэхдээ ямар нэгэн утга гаргаж ирж байгаа тийм. Тэгэхээр ямар өнцгөөр ямар утга авдаг вэ гэдэг ерөнхий хүснэгт байдаг. Энэ хүснэгтийг та бүхэн цээжлээд авчвал маш ингийн. Тэгэхээр одоо эрсдийн өргөн шалгалт дээр tangens sinus 15 градус гэдэг өнцгийн утрыг олмол гэж бодох шаардлагатай байдаг бол энэ хүснэгтийн мэдчихвэл та нар шууд утгыг нь орлуулад бодлого гүйцэтгэж бодох боломжтой. Тэгэхээр энэ өнцгийн хүснэгтийг яаж унших вэ гэхээр
доошгоо градус, энэ баг нь градус. Тэгэхээр 0 градус нь тэг градус тэнцүү байдаг хэрэг нэ. 15 градус нь пик бага 12 градус тэнцүү байдаг гэдэг. Гих мэтчлэн ингэж градус шиг шууд радиан руу шилжүүлсэн хүснэгтэй. Үүнээс 0 градус дээр синус альфа нь буюу синус нь 0 утга авдаг. Косинус 0 нь 1 утга авдаг. Танус 0 нь 0 утга, катангус 0 нь хязгааргүй утга авдаг. Тэгвэл 30 градусын хувьд синус 32.1, косинус 30 язгууртай 3 хэв 2, катангус 31 хэв язгууртай 3, катангус 30 язгууртай 3 гэх мэт утгууд авдаг байх. Тэгэхээр энэ үснэгт маш хэрэгтэй, хэрэгцээтэй үснэгт та бүхэн тэгэхээр тэмдэглээд аваарай. Одоо саяных бол 45 градус хүртэлх байсан бол одоо энэ 54 градус эхэлж байна. 54 градус, 60 градус, 72 градус, 75 градус, 90 градус, 120 градус. За үргэлжлээд 180 градус, 240 градус, 270 градус. Тэгэхээр эдгээр үснэгтийн утгуудыг цээжлэх даваарэ. Градус, синус, косинус, тангс, катангс гэсэн функцүүд дээр ийм ийм утгуудыг авч өөрчлөгддөг байх нь л гэсэн үг. За сая тригонометр функц хамгийн ихний дөрвөн үндсэн функцийн талаар үзсэн. Тэгэхээр жишээ бодлого дээр үзсэн сэдвээ баттгаа гэж бодлоо. За ABC гэсэн гурван тал ABC гэсэн гурван оройтой гурулж байна. Нэг тэйшнт гурулж байна. Нэг катт нь 3, нэг катт нь 4, нэг катт нь 5. За энэ нэг тэйшнт гурулж үгүй юу гэдгийг баттлаа. Тэгвэл тэйшнт гурулж нь Пифагорын теорем бичгээр 3-ын квадрат төрөмх нь 4-ын квадрат тэнцүү 5-ын квадрат байх ёстой тий. Тэгэхээр зөвхөн 16 нэмээд 25 болж байгаа. Энэ учраас энэ бол тэйшнт гурулж мөн баталчлаа. За үүний дараа хамгийн ихний функц болох синус альфа гэдэг. За а өрийн өнцөг чинь альфа, б өрийн өнцөг чинь бета, ц өрийн өнцөг чинь гама буюу 90 градус тий. За үүнээс синус альфа болохоор синус альфа чинь эсрэг каттыг гипнүүц дугаартай тэнцүү. Ийм учраас эсрэг катт нь цэбо буюу 4 хавах нь 5. Ийм учраас синус альфаг утга 0.8 байна гэж олчлоо. За. Косинус альфа. Косинус альфа утга чи юу вэ? Альфа өнцөг чинь налсан каттыг гипнүүц дугаар. Ийм учраас налсан катт нь 3, гипнүүц нь 5. Ийм учраас 0.6. Ийм байдлаар үргэлжлээд синус косинус утгуудаа олноо гэсэн үг. За тангс альфа. Тангс альфа чинь синус альфаг хавах нь косинус альфагс тоймоотой тий. Тэгэхээр 0.8-ыг 0.6 тоо. Өөрөлдөвл 8-ыг 6 тоо байхгүй юу? 3.4 гарч байна. Нөгөө талаас тангс альфагийн утга чинь юу гэлээ? Эсрэг каттыг налсан катт туу. Тэгэхээр эсрэг катт чинь цэбэгийн урт буюу 4, налсан катт нь 3. Яг бол альфа өнцгийн эсрэг катт гэж яг үүдөөс харсан эсрэг өнцг нь тал катт нь энэ болж байна, налсан катт нь энэ болж байна. Ийм учраас та 4-ыг баг 3. Ингээд бидний үзсэн томьёо тарж байгаа. За, ийм байна. Одоо катангс альфаг үү. Тэгвэл косинус альфаг бах нь синус альфа гэдэг томьёотой. Өөрөөр хэлбэл 1-ийг бах тангс альфа байдаг. Тангс альфаг утга чинь 3.4-г өгсөн болохоор ингээ хаваахаар 4.3 гарч байна. За, тангс альфа чинь налсан каттыг гипнүүц эсрэг катт туу. Тийм учраас налсан катт нь 3, эсрэг катт нь 4. Тэгэхээр мөн таарч. Ийм учраас синус, косинус, тангс, катангс гэдэг дөрвөн функцийн хувьд бид нар энэ томьёогоор ингээд утгуудыг олдог байх нэ гэж үзлээ. Тэр та бүхэнд ойлгомжтой байсан байх найзаж байна. Одоо жишээ бодлого 2-ыг тайлбарлая. Сая бол нэг тайлбарсан. Үүн дээрээ шууд адилхан жишээтэй тайлбарлаж гэж бодлоо. Косинус, бета гэрхэ олголоо. За, альфа өнцгөө бодвол сая хэлүүлээ. Синус, косинус, тангс, катангс болсон. Одоо тэгэхээр косинус, бета, бета өнцгөөд косинус шиг болохоор
алсан хайцтыг гипноз туу. Тэгэхээр 4-ыг хахаа 5. Бета үнцгийг алсан хайц энэ тайцд болчихоо. Гипноз гэхэр 5 болчихоо. Тэр 5-ы 4. За үүнээс энэ чинь 0.8. Таны томын үтсэн те синус альфа тэнцүү косинус бета бета гэхэр 0.8. Синус альфа чинь 0.8, косинус бета чинь 0.8. Тэр хэдүүлгийг авсан чинь энэ үед юм томьёо таарч аваад. За үүнээс синус бетаг бол синус бета чи эсрэг хайцтыг гипноз туу. Тэр эсрэг хайцт нь 3 гипноз тухаар 0.6. За нэг томьёо үтсэн. Синус альфа косинус бета тэнцүү язвар нэмж асгаа зурдор. Нэгээс косинус квадрат альфа. Тэгэхээр косинус альфа чинь нэг квадрат гэхэр 0.6-ийн квадрат болно. Тэгээ нэмж асах язвардор энэ чинь 0.36 хасахаар 0.64 язвараас хасахаар нэмж асах 0.8. За ягаад энэ одоо нэмж асах гэж байгаа вэ гэхээр эн альфа бета гэсэн хоёр үнц хойлоо 9-с бага үнцүүд тийм ээ 9-с бага үнцүүд 9-с бага үнцүүг хараад синус альфа косинус альфа синус бета косинус бетагийн бүх утгууд нь 9-ийг авах хэрэгтэй боёо 0-0-оос их байх хэрэгтэй гэдэг тернометрийн үндсэн эмгтгэл байгаа. Тэр үнийг дараа дараагийн слайдэд бас та бүхэн дэлгэрэнгүүцэх болно. За 9-с бага учраас эдэн 4 бага хэвчээ. Үүнээс 0-аар нэмж асах 0.8, нэмэх 0.8 шийд болно гэсэн. За тэгэхээр энд томьёо үзлээ. Нэг ийм зүйл үзлээ. За дараа энэ зүйлүүд чинь дахин юутэй тэнцүү байдаг вэ гэхээр нэмж асах язвар доор нэгээс синус квадрат альфа тэнцүүд. Гинэ. А синус квадрат бета тэнцүүд. Ийм учраас синус бета чинь нэгээс 0.6-ийн квадрат нэмж хасах нь үнтэй адилхан 0.64. Тэгэхээр 0.8 үнээс 0.8 шийдмөө. Тэр энэ томьёо бол сая өндөр үтсэн. Нэгээс синус квадрат бета гэсэн томьёо. Бааз. За ийм байна. За тэгэхээр сая радийн өнцөг, өнцөг гэдэг зүйлийг үзлээ. Тэгэхээр шууд жишээ бодлого олж үзье. Хамгийн ихэнд хэдүүлээ радийн үнцгийнхаа тодорхойлтыг дахин авч үзье. За тэгэхээр тойрог байгаа. Тойрогийн төв байгаа. Тойрогийн төвийг О гэж нэрлэнэ. Тэгэхээр тойрогийн радиустай тэнцүү уртцтай нум тулсан төв үнцгийг нэг радиан гэдэг. Тэгэхээр тойрогийн радиус байгаа тийм радиус ч R-аар тэмдэглэдэг. Дахиад нэг радиус байгаа R. Тэгээд энэ хоёр R-ын урт тэнцүү. Тэр нум хэр чинь энэ одоо хагас тойрог энэ тойрог яг энэ хэсгийг нум гэж байгаа. Тэр энэний хэмжээ r байх үед энэ нь 1 радиан байна. 1 радиан өнцөг байна гэж үтсэн тий. Тэгэхээр тойргийн 2 радиус татлаа 1 нум байгаа. Энэ нумын урт нь r байвал энэ өнцгийн хэмжээ 1 радиан өнцөгтэй байна гэж үтсэн. Тэгэ тодорхойлт нь бол ийм тайлбартай байгаа. За өндөр жишээ бодлого нэг жишээ авч үзье. Өнцгийн хувьд 45 градус байла. Ийм байвал радиан хэдвэ гэсэн бодлого байж болно. Тэгэхээр шууд энд байгаа томьёог орлуулахаар радиан урт тэнцүү P үрчэх нь 45 градус, хуваах нь 180 градус. Тэр энэ хоёр хооронд устгаар P хуваах 4 бол. Ийм л ингэ. За нөгөө талаас радианыг бол радиан 2 гэж өгсөн бол өнцг нь хэдвэ гинэ. За үүнээс А тэнцүү P үрчэх нь альфа өнцөг 180 градус гэдгээс үнцгийг олгосон юм чи үнцгүүдийн бүгдийн альфа өнцгөө нэгтлээ гаргахаар 180 градус үрчэх нь А хуваах нь P
пи болж байгаа. Яаж гарч байгаа вэ гэхээр ийшээ 180 уржүүлж өгөөд энийг пигээ ийш оруулж өгөхөөр хуваагаар гарч ирнэ. Тэр нь гарч ирнэ. Үүнээс 180 градус эн чинь 2-тэй. Тэгээд хуваах нь пи. Тэр 180 градус үүрч нь 2, пи ч өөрө 314. Үүнээс ийм бодол тейвэл за тэгэхээр 180-ыг 2-т үржүүлээд 314-т байгаар ойролцоогоор 114 мөхөл 1.6 гэдэг онцлог гарч ирж байна. Тэгэхээр үнцгийг радианд шилжүүлэхдээ ийм, радианыг онцлогоор шилжүүлэхдээ ийм маш энгийн байгаа зү. За, одоо тригонометр функцийн холбоо хамаарлыг үзүүлээ. Тухайн функцүүд нь хэрхэн холбогддог вэ? Юу юутэйг тэнцүү байдг уу гэсэн утга гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ хүснэгтээ харуул синус альфа гэдэг функц косинус альфа болохдоо буюу косинус альфагаар ингэж илэрхийлдэг байна. Синус альфа гэдэг функц нэмж хасах хязгаар дор 1-с косинус квадрат альфад тэнцүү байдаг байна. За нөгөө талаас синус альфа гэдэг функцийг танкс альфагаар илэрхийлвэл танкс альфаг хуваах нь нэмж хасах хязгаар дор 1 дээр нэмэх танкс квадрат альфа. За танкс альфа нь 1 хуваах нэмж хасах хязгаар дор 1 дээр нэмэх танкс квадрат альфа тэнцүү байдаг. Тэгвэл косинус үед синусаар илэрхийлвэл ингэж илэрхийлнэ. Тангсаар илэрхийлвэл ингэнэ. Тэгэхээр ингэ хойшоо уншиж байгаа зү. Та бүхэн тэгэхээр катангс альфаг тангс альфаар илэрхийлвэл ингэ явахаар катангс альфа чинь 1-ийг бог тангс альфад тэнцүү байх нэ гэсэн л үг. Тэгэхээр энэ үснэгт бол маш хэрэгтэй үснэгт. Тэг хэд хэдэн бодлогод бодоход энэ үснэг цаавал гарч ирдэг. Тригонометр функцийн холбоо сэдвийн жишээ бодлого. Энэхүү бодлого нь 2007 оны шинэ бийлбэрийн бодлого болж тарж байна. За ямар бодлого вэ? Тангс альфагийн утга нь 3 гэж өгсөн бол 5 синус альфа хуваадаг нь синус куб альфа хасдаг нь 2 косинус куб альфа гэдэг илэрхийлэл нь шийдэн хэдвэ гинэ. За тэгэхээр энэ илэрхийллийг бодохын тулд баг зэргийн эмгэгтэл шаардлагатай. Ийм илэрхийлэл байгаа шүү дээ, тэ. За энэ хүн илэрхийлэл юм байна. Энэ илэрхийллийг яаж эмхэтгэх үү гэдэг санаа оноо байвал тэр санаа оноо маань хамгийн түрүүнд юу орж ирчихэ гэхээр танкс альфагийн утга 3 гэдэг өгсөн юм чинь энэ илэрхийллийг бүгдийн танкс альфагаар илэрхийлье. Яг тэгвэл хэдүүлээ сая эмхэтгэлийн оо тригонометр функцийн холбоо гэсэн сэдвийн үрэнд хэд хэдэн томьёо үтсэн тэр томьёонууд бодоход эмхэтгэх асуудал гарна. Тэгэхээр хамгийн түрүүнд танкс альфа чи юу вэ гэдгийг сань. Танкс альфа чи синус альфа хуваах косинус альфа гэдэг зүйл тийм ээ. Ийм учраас хурд үрийг косинус куб альфа тухаж үгүй. Хуваарийг мөн адилхан косинус куб альфа тухаж үгүй. За хуваар дээр энэ хурд үрдээ л байна. Тэгэхээр яг яагаад ингэж хуваахаар хүртэр хуварийг хоёулаа адилхан дуудаачаар энэ хүү илэрхийллийн утгад өөрчлөлт гарахгүй юм уучраас хувааж өглөө. За тэгэхээр синус альфа хуваах косинус альфа чинь танкс альфа тий. Цаана нь юу үлдэхээр нэг хуваах косинус квадрат альфа хуваадаг нь энэ синус куб альфа косинус куб альфа хуваахаар танкс куб альфа хасдаг нь хоёрыг үржихэн косинус куб альфа хуваахаар нэг гарна. За нэг юм байна. Үүнээс энэ танкс альфаар илэрхийлэгдсэн. Энэ танкс альфаар илэрхийлэгдсэн. Тэгэхээр ганцхан энэ гээд танкс альфаар илэрхийлэгдэг байгаа юм чинь. Энийг хэрхэн танкс альфаар илэрхийлэгдэх вэ гэдэг бодлого руу манай бодлого шилжлээ. За юуны өмнө хамгийн түрүүнд косинус альфаг танкс альфаар руу хэрхэн илэрхийлэх вэ гэхээр саяны хүснэгтэн дотор косинус альфа утга чинь 1-ийг хуваах нэмж хасах хязгаар дор 1 дээр нэмэх нь танкс квадрат альфа гэж өгсөн тийм. Тэгээд үүнээс косинус квадрат альфа чи юу лээ? 1-ийг хуваах энийг квадрат гэсэн үг шүү дээ. 1 дээр нэмэх нь танкс квадрат альфа болно. Тэгвэл 1-ийг хуваах косинус квадрат альфа чи юу болох вэ? Энийн хоёрын бариг солих буюу 1-ийг хуваах
бол учраас нэгтэрнх нь транс квадрат альфа гэдэг зүйл боллоо. Тэгвэл энэ илэрхийллээ өргөжлүүлвэл 5-ыг үрчгэн тангас альфа үрчгэн энэний оронд энийг бичнэ. Яг бол тэнцүүгийн хэдүүлсээ гаргаад ирлээ шүү дээ. Хуваад танс куб альфа астан 2 гэдэг илэрхийлэл болчлоо. За энэ хуу илэрхийлэл дээр бүх утга нь тансаар илэрхийлэгдсэн байгаа учраас бүгдийг орлуулчих. Тэгээ энэ өгдөл дээр орлуулчих. Тэгэхээр танс альфагийн оронд 3, үрчин 1 дээр нөх нь 3-ын квадрат. Яг гэдэг нь танс квадрат альфа байна. Хуваад танс куб альфа гэхэр 3-ын 3 зэрэг астан 2. За үүнээс бодолтой өргөжлүүлвэл 5-ыг үрчин 3, үрчин 10 байх нь 25. За тэгвэл дээд талд 150 гарна, доод талд 25 гарна. 150-ыг 25 тоохоор 6 гэдэг хариу гарч байна. Тэр энэ бодлогын бүрэн бодолт нь ингэж гарч ирэх нэ. За. Одоо нэг ийм функцийн тэмдгүүд гэдэг зүйлээ. Тухайн функцийн графикаас хамаарад одоо синус альфа гэдэг функц нэмэх утга авах уу, хасах утга авах уу гэдэг асуулт байдаг. За тэгэхээр одоо 0-оос пи хавах 2 буюу 0-оос 90 градусын хооронд синус альфа нэмэх утга авдаг, кос альфа нэмэх, танс альфа, катанс альфа бүгдээр нэмэх утга авдаг байх нэ. Тэгвэл 90-оос 180 градусын хооронд буюу пи хавах 2-оос пи хооронд синус альфа нэмэх, кос альфа хасах утга авдаг. Тэгэхээр кос альфагийн утга нь сөрөг тоо байдаг байна л гэсэн үг. Танс альфа хасах, катанс альфа хасах. Харин 180-аас 270 градусын хооронд буюу пигээс 3 пи хавах 2-ийн хооронд синус альфа хасах, кос альфа хасах, танс альфа нэмэх, катанс альфа нэмэх. Харин 270-аас 360 градусын хооронд синус альфа хасах, кос альфа нэмэх, танс альфа хасах, катанс альфа хасах утга авдаг. Тэгэхээр хэдүүлээ бодлогоо бодлоо гэхэд одоо ямар тэмдэгтэй байх вэ? Ямар утгыг авч яах вэ гэдэг энэ үүсгэлтийн дагуу хараад бодож чадна гэсэн үг. За маш ингээ. Тийм баа. Тэр хэдэн жишээ бодол ботхор та бүхэн бүр илүү сайн ойлгох байхаа гэж найдаж байна. За тэгэхээр тригонометр функцийн тэмдгүүд сэдвийн жишээ бодлоо 5 байна. Хэрвээ косинус бета нь 11.10, тэгэхээр бетатай өнцг нь 270 градусаас 360 градусын хооронд бол синус 2 бетатай үржтгэн косинус бетатай утга хэдвэ гинэ. За үүнээр синус 2 бетатай гэдэг нь тригонометр том ясараа 2-ыг үржтгэн синус бетатай үржтгэн косинус бетатай гэсэн томьёотой байгаа тийм. Ийм учраас синус 2 бетатай үржтгэн косинус бетатай ч өөр юу болох вэ? 2-ыг үржтгэн синус бетта үрчгэн косинус квадрат бетта гэсэн шийдэд бол. За. Хүүнээс косинус утга мэддэж байгаа. Синус беттаг утга мэддэхгүй байгаа. Тэгэхээр өмнөх сэдвийн үгрэнд синус бетта гиттэй тэнцүү байдаг болохоор косинус руу шилжүүлдэг л тэгээ нөгөө та бүхэн санаж байгаа функцүүдийн холбоо сэдвийн үгрэнд косинус бета чинь нэмж засах язгуур доор 1-с засах косинус квадрат бета тэнцүү гэсэн тийм. Тэр энэ нэмж засах аль нь шийдвэ? За хамгийн түрүүнд энийг ажиглая. Өнцг нь 270-аас 360 градусын хооронд буюу 3 пиг хуваах 2-оос их 2 пигээс баг гэсэн байна тийм. Энэ үед синус альфагийн утга ямар ах вэ? Хасах байна гэж утсан. Ийм учраас хасах яг зурдоор 1-сх косинус квадрат бета гэдэг зүйлтэй синус бета тэнцүү болж таарах. За үүнээс хасах косинус бета шууд орлуулъя. 1-с хасах яг зурдоор 1-с хасах 121-ний 100. Яагаад вэ гэхээр косинус бета ч 11.10 квадрат гэхэр чинь 121-ний 100 болж байгаа. Үүнээс хасахаар зурдоор 121-ний 21 болох. Буюу хасах зурдоор 21-ийг хавах 11 болж байна. За синус беттиг ийм болсон. Болохоор буцаад энэ тэгштгэлээ орлуулхад 2-ыг үрч хасах зурдоор 21
хуваахан 11. Энэ юу гэхээр синус бодтой утга үрчгэн косинус квадрат бодтой гэж очроос 11.10 квадрат 121.100. Ийм учраас хасах 200 үрчгэн язгуур дор 21 хуваахан 121-ийн үрчгэн 11 гэдэг хариу гарч байна. Энэ хариуг эмгэтгвэл одоо 121-ийг 11-т үржүүлэхээр 1330-ыг гарч байгаа учраас эцсийн хариу хасах 200 үрчгэн язгуур дор 21 хуваахан 1331 гэдэг хариу гарах нь.